Сарбагаци гэж нэрлэдэг. Өөрсдийнх нь хэлэндээ. Бол олон улсад бол Жама дэл гэдэг нэртэй. Тэгээд дээрэс нь бас нөө уужууд байна. Бид нар бол ууж гэж хэлж байгаа, тийм ээ. За, цовч гэх нь байдаг. Одоо энэ миниатюр зургууд дээр ч гэсэн хаадуудын маань зургууд дээр байдаг. Дундад Азтай бол тэр Чапан, Сапан, Чопон, Кафтан гэх янз янзаар нэрлэдэг. Одоо нөө Жама дээлийн маань бодит хувилбарууд бол одоо Их Британий Хатан оны музей, Метрополитаны их музей гэх зарим нэгэн одоо цуглуулагч нарт бол байдаг. Миниатюр зургууд дээр бол маш их гарч ирнэ. Тэгээ бас тэрэнд миниатюр зургуудыг хэрвээ харах юм бол бид нар бас тэнд цагаан туг тахилга хийж байгаа үүлүүдийг, бас яг нөгөө монгол үүлүүдийг бол харж болохоор. Тэгээ Бабур намаа дээр чинь шингэрэг нь байна. За, тэгээд дээр нь Бабур хаан өөрөө тахиж байгаа 9 цагаан сүлдээ зурцсан. Бабур хаан. 9 цагаан сүлд бол яг байж байна тэндээ. Өөрөө ч тэгээд би Монгол гэдгээ ингээд хилцсэн. Тэнд байгаа нэг тайлбарлагч энэ Таж Махалыг бол ямар нэгэн хятад, ямар нэгэн англи, ямар нэгэн гадны хүмүүс энийг бариагүй. Энийг монголчууд барьсан юм аа гэж.